сайн байцгаана уу? 4-р сарын 15-ны өдөр өнөөдөр энэ өдөр та бүхэндээ COVID-19-ийн нөхцөл байдлын мэдээллийг одоо танилцуулах гэж байна. Өнгөрсөн 24 цагт COVID-19-ийн нөхцөл байдлын мэдээлэл маань ер нь хэрхэн өөрчлөгдөв, ямар байдлаар дүр зурагтай болов гэдгийг одоо та бүхэндээ танилцуулах болно. Ингээд мэдээлэл эхлүүлье. За, дэлхийд дахинаа ерөнхийдөө нөхцөл байдал яаж өөрчлөгдсөн талаарх мэдээлэл эхлээ танилцуулъя. Сүүлийн 24 цагт 679,000 3 хүн болов COVID-19 өвчний шин тохиолдлоор бүртгэгдэж, нийтээ дэлхийд дахинд 136,996,364 хүн энэхүү өвчнөөр өвчлөсөн гэсэн ийм тоон мэдээ гарч байна. Сүүлийн 24 цагт харин дэлхийд дахинд нас баралт ер нь яаж өөрчлөгдөв гэдгийг одоо та бүхэндээ танилцуулъя. 10,367 хүн энэхүү өвчний улмаас бол нас барсан гэсэн ийм бүртгэл мэдээлэл гарсан байна. Ингэснээр нийтдээ дэлхийд 2,951,832 хүн нас баралтаар COVID-19 өвчин гэсэн онцлогоор нас баралтанд бүртгэгдсэн байна. Эдгэр жагсан хүмүүсийн тоо бол мөн тогтмол өндөр байгаа. Сүүлийн 24 цаг 582,270 хүн бол эдгэрж гарсан гэсэн ийм тоон статистик мэдээлэлтэй байна. За, харин Монгол руу оръё. Монгол улсын хувьд сүүлийн 24 цагт ер нь хэрхэн нөхцөл байдал өөрчлөгдөв гэдгийг одоо та бүхэндээ танилцуулъя. Сүүлийн 24 цагт Монгол улсын хэмжээнд 10,666 хүнээс бол PCR шинжилгээ авсан байна. Энэхүү шинжилгээний үндсэн дээр сүүлийн 24 цагт 742 хүн COVID-19 өвчнөөр өвчлсөн гэсэн ийм онш бол батлагдсан байна. Ингэснээр нийт Монгол улсад COVID-19 өвчнөөр онцлогдож батлагдсан 18,565 иргэн бий болж байна. Эдгээрээс бол эдгэрсэн байдал нь 10,638 хүн бол эдгэрч нийтдээ бол эмнэлгээс гараад байна. Сүүлийн 24 цагт 385 хүн эдгэрээд байна. За, харин сүүлийн 24 цагт бол 2 хүн нас барсан ийм мэдээлэл байна. COVID-19 өвчний улмаас 2 хүн нас барсан гэсэн ийм мэдээллийг бол хөгж байна. За, 69 настай эмэгтэй 3-р сарын 18-нд гадаадаас ирсэн. 3-р сарын 28-нд бол шинжилгээгээр COVID-19 өвчин туссан гэдэг нь батлагдж, цэргийн төв эмнэлэгт тэннээс хойш эмчлэгдэж байгаад өнөөдөр COVID-19-ийн хүнд хэлбэрийн онцлогоор бол нас барсан байна. За, 72 настай эрэгтэй хүний хувьд болохоор 3 сарын 18-нд онцлогдно батлагдж, халдварт өвчин судлын үндэсний төвд эмчлэгдэж байгаад мөн коронавирус халдварын нэг хүнд хэлбэрээр нас барсан гэсэн ийм мэдээлэл байна. Өнөөдөр мөн бусад шалтгаанд нас баралт бол нэгээр бүртгэгдлээ. COVID-19 өвчин нөр бол бас онш нь батлагдсан. Гэхдээ Сүхбаатар дүүргийн нэгдсэн эмнэлэгт эмчлүүлж байсан бөөрний архаг дутагдлын хүнд хэлбэртэй хүн бол бөөрний архаг дутагдлын хүнд хэлбэрээсээ болж нас барсан гэсэн ийм мэдээлэл бол холбогдох байгууллагаас ирүүлсэн байна. За, сүүлийн 24 цагт батлагдсан 742 тохиолдол ер нь дотроо яаж задарж байгаа юм бэ гэдэг энэ мэдээллийг одоо та бүхэнд хүргэе. Улаанбаатар хотод бол 654 тохиолдол нь бол бүртгэгдсэн байна. Харин хөдөө орон нутагт 88 тохиолдол бүртгэлээ. Улаанбаатар хотын хувьд болохоор Улаанбаатар хотын 150 гаруй хорооноос эдгээр тохиолдол бүртгэгдсэн байна. Гол төлөв эдгээр тохиолдол бол гэрийн ойрын хавтал гэдэг энэ онцтойгоор бол батлагдсан байна. Сүүлийн үед батлагдж байгаа нийт тохиолдлуудын бол 45 орчим, тэрнээс дээш хувь нь бол ерөнхийдөө бол бас гэрийн орчноосоо, гэр бүлийнхээ гишүүдээс бол халдвар авсан ийм тохиолдол бүртгэгдэж байна. За, мөн гадуур олоолаа уулцсан тохиолдлоос бас халдвар авж байгаа тохиолдлууд бас буурахгүй байгаа ийм тохиолдол байгаа. Хэдийгээр хатуу хөлөөрөө тогтоосон ч гэсэн энэ хатуу хөлөөрөөний бол тогтоох үеийн хугацааны энэ халдварын буурал бол одоогоор бас ажиглагдаагүй байна. Өнгөрсөн хатуу хөлөөрөөс өмнөх энэ тохиолдлууд бол батлагдаж байна гэсэн ийм зүйлийг бол халдвар төвчин судлын үндэсний төвийн тандалтын багийнхан бол илэрхийлж байгаа. Учир нь юу вэ гэх юм бол яг энэ хатуу хөл хорой тогтоохоос өмнө олон нийтийн дунд оролцсон, олон хүмүүстэй маскгүйгээр хайрцсан, за, дээрэс нь битүү орчинд олон цагаар байсан эдгээр хүмүүс бол өвдөх магадлал өндөр байсан байна. Ерөнхийдөө COVID-19-ийн нууц үеийн хугацаа буюу 4-6 хоногийн энэ хугацаанд бол COVID-19 өвчний илрүүлэг энэ одоогор бол илэрч байна гэсэн зүйлийг ярьж байгаа. Гэхдээ тийм учраас та бүхэн тайвширж болохгүй, хатуу хөлөөрөө тогтоосон энэ үед аль болох гэрээсээ гарахгүй байх, аль болох гэртээ байх. Энэ зүйл дээр бол ялангуяа Улаанбаатар хотын иргэд маань бол илүү хариуцлагатай байх хэрэгтэй байна. Нөгөө талаасаа бол бие биендээ шаардлага тавьдаг байх хэрэгтэй. Тухайлбал та дэлгүүрт ороод зогсохдоо бол өөрийн чинь иргэн тойронд байгаа хүн тантай хит ойрхон байх юм бол та шаардлага тавьдаг байх хэрэгтэй. Та зайгаа барьна уу? Та маска зүүн үү? Та гараа халдваргүйжүүлнэ үү гэдэг.
худалдаа үйлчлэгээний төвийн төвөр үйлчлүүлж байгаа хүмүүстээр тавих бас хяналтыг энэ худалдаа үйлчлэгээний төвийнх маань маш сайн анхаарах хэрэгтэй байна. Ихэнх худалдаа үйлчлэгээний төвүүдээр бол ялангуяа хүнсний худалдаа үйлчлэгээний төвд орж байгаа хүмүүсийг шалгахгүй, за халууныг нь хэмжихгүй, нэг ийм урсгалаараа байгаад байгаа ийм тохиолдлууд бол байгаа учраас энэ бүхэн дээр бол энэ дэлгүүр хошоо энэ албан байгууллагууд маань бол хариуцлагатай хандах хэрэгтэй байна. Иргэдийн халууныг үзэх хэрэгтэй байна. За дээрээс энэ олон тохиол бүртгэж байгаатай холбоотойгоор би ойрын хавьт болчихлоо. Тийм учраас намайг ирж шинжилгээ авсангүй би шинжилгээнд өгмөр байна гэдэг ийм зүйлүүдийг бол их ярьдаг болсон байна. Энтэй холбоотойгоор нэг мэдээлэл хэлэхэд бол ерөнхийдөө бол ойрын хавьт бол яг бүр жинхэнэ ойрын хавьтлыг бол шинжилгээг бол халдвар төвшин судлын үндэсний төвийн тандлын багийнх маань зохион байгуулж бол авж байгаа. А харин та өөрийгөө ойрын хавьтал гэж бодож байгаа ч гэсэн таныг бол яг энэ эмнэл зүйн шинж тэмдгээр бол ойрын хавьтал гэж бодохгүй байх тохиол байгаа учраас энэ дээр та бол зөвөр ойлгох хэрэгтэй. А нөгөө талаасаа бол ер нь бол яг шинж тэмдэг илэрсэн нөхцөлд бол PCR шинжилгээ авах энэ зохицуултыг бол хийгээ явж байгаа. Учир нь юу вэ гэдэг юм бол энэ халдварын дархалт бол бас нэмэгдэж байгаатай холбоотойгоор маш олон хүмүүсийг хамруулах ийм цаашгүй шаардлага үүсэх ийм эрсдэл байгаа учраас яг шинж тэмдэг илэрж байгаа, яг үнэхээр ойрын гэж тодорхойлж байгаа энэ хавьтлагчдаасаа бол шинжилгээг аваа явж байгаа шүү. Тийм учраас иргэд маань энэ дээр бас зөвөр ойлгож асуудал бол эерэг хандаасаа гэж хүсмээр байна. За хөдөө орон нутагт гарсан халдваруудыг одоо тавхандээ танилцуулъя гэж бодож байна. За Увс аймагт бол нэг тохиол өнгөрсөн 24 цагт нэмэгдэж нийтдээ 7 боллоо. Хөвсгөл аймагт нэг тохиол нэмэгдлээ. Завхан аймагт 4 тохиол нэмэгдлээ. Ховд аймагт 5 тохиол нэмэгдлээ. Арангай аймагт 6 тохиол нэмэгдлээ. Төв аймагт 10 тохиол нэмэгдлээ. Говьсүмбэр аймагт 3 тохиолдол, Дундгов аймагт 3 тохиолдол, Дорногов аймагт 1 тохиолдол, Сүхбаатар аймагт 2 тохиолдол, Хинтийн аймагт 4 тохиолдол, Сэлэнг аймагт 6 тохиолдол, Дархуул аймагт 14, Орхон аймагт 28 тохиол нэмэгдсэнээр эдгээр 88 тохиол бүртгэгдсэн байна. За эмнэл зүйн шинж тэмдэггүй эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байгаа хүмүүсийнхээ мэдээлэл тавханд өгье. Өчигдөр бол 2600 гаруй хүн эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байсан бол өнөөдөр 300 гаар нэмэгдсэн байна. Өнөөдрийн байдлаар 2978 хүн бол эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байна. Эдгээрээс хөнгөн хэлбэрийн буюу 2071 хүн эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байна. Энэ бол 69.5% байна. Хөнгөн хэлбэрийн эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байгаа хүмүүсийн тоо бол ингээ өдрөөс өдөрт буурж байгааг та бүхэн харж байгаа. Энэ нь юутай холбоотой вэ гэхээр хүн дэвтэр хүнд маш хүнд хүмүүсийн тоо бол өсөж байгаатай шууд холбоотой юм шүү. За хөнгөн хэлбэрийн хүмүүсийг бол одоо бол гэрээ тусгаарлан ажиглах энэ зохицуултыг хийж байгаа. Гэрээр байгаа хүмүүсд бол эрүүл мэндийн яамаар дамжуулаад эрүүл мэндийн яамнаас бол холбогдох газруудад тодорхой үүрэг чиглэлүүдийг өгсөн байгаа. Нийслэлийн эрүүл мэндийн газар бол зангидаад за харьяа дүүргийн эрүүл мэндийн төв за өрхийн эмнэлгээр дамжуулан болоод энэ гэрээр байгаа иргэдэд бол хяналтыг тавьж байгаа. Улаанбаатар хотоос гадна хөдөө орон нутагт бас гэрээрээ энэ тусгаарлалтанд ороод гэрээрээ хөнгөн хэлбэрийн хүмүүс маань бол эмчилгээ үйлчилгээгээ аваад явж байгаа ийм тохиол байгаа шүү. Тийм учраас эдгээр хүмүүс маань бол гэртээ байгаа нөхцөлд ер нь юуг анхаарах юм бэ гэдгийг бас хэлээд өгье гэж бодож байна. Та нэгдүгürt бол тайван байж сайн унтаж амрах хэрэгтэй. За хоёрт бол өдөрт 2 удаа биеийнхээ халууныг заавал үзэх хэрэгтэй. Хэрвээ таны биеийн халуун 38-аас дээш байх юм бол яралтай тухайн өрхийн эмчтэй хандаж энэ эмчтэй хандсныхаа үндсэн дээр эмнэлгийн тусламж үйлчилгээ авах хэсгээ болоо шийдэх хэрэгтэй байгаамаа. За халуун бүлийн шингэн зүйлийг бол хангалттай уух хэрэгтэй. Өдөрт дор хаяж 8-аас 10 аяг усыг бол халуун бүлээнээр нь бол уух хэрэгтэй юм шүү. За илчлэх сайтай хоол ундыг бол маш сайн хэрэглэх хэрэгтэй. Хоол амаа бол соох тогтмол соттой усаар зайлж явах хэрэгтэй. Ялангуяа зориултын уусмдаар бол зайлах юм бол илүү зүгээрэ гэж хэлж байгаа. За гэр бүлийнхээ бусад гишүүдэд халдвар тараахгүй байхыг хичээж тусдаа айлуулах нэг өрөөнд байх хэрэгтэй. Гэр бүлийн гишүүдээс айлуулах зайгаа барих хэрэгтэй. За амны халтыг бол тогтмол зүүж тодорхой хугацаанд бол сольж явах хэрэгтэй. Гараа сайтар савандаж угааж явах хэрэгтэй. Альва юмд хөрсөн тохиол тухайн хөрсний мач хэрэгтэй цэвэрлэгээ хийхээс гадна өөрийнхөө гарыг бол савандаж угааж явах хэрэгтэй. Аяг тавг ховын хэрэгстэй бол тогтмол өөрөө тусдаа хэрэглэж мөн тэрийгэ ариутгаж цэвэрлж явах хэрэгтэй. За хажуудаа бол гэрийн эмийн санг бол ойрхон байлгах хэрэгтэй шүү. Гэр өрөө дасгалгаандаа өдөр бүр чихтэй цэвэрлэгээ хийх замун агаар сэлгэлтийг бол маш сайн хийх хэрэгтэй гэсэн ийм ерөнхий зөвлөмжийг гэрээр одоо тусгаарлалтанд байгаа 3200 орчим иргэнд бол өгч байна. Тийм учраас эдгээр иргэд маань энэхүү зөвлөгөөг дагах хэрэгтэй. Үүнээс гадна өөрөө бас ойрын хавьтлагэд эсвэл дам хавьтгчгээд өөрийгөө гэртээ тусгаарлаж байгаа хүмүүс ч гэсэн энэ зөвлөмжийг дагах хэрэгтэй шүү гэдгийг тав хүндээ зөвлөё. За хүн дэвтэр хүмүүсийн тоо 689 болсон байна. Харин хүнд хүмүүсийн тоо 173 болж нэмэгдлээ. За маш хүнд хүмүүсийн тоо өчигдөр 40 байсан бол өнөөдөр 5 боллоо. Үүнээс гадна түрүүн хэлсэнчлэн 2 хүн бол ковидын хүнд нөхцлөөр, 1 хүн бол ковидын бус шалтгаанаар
харамсалтай нас барсан ийм тохиолдол сүүлийн 24 цагт бүртгэгдлээ. За дархлаажуулалттай холбоотой мэдээллийг одоо тав хүндээ зохицуулъя. За 161 онсад бол дархлаажуулалт хэвэн үргэлжилж байгаа. За энэ дээр одоо бас иргэдийн их асуугаад байгаа ялангуяа монголчуудын их сонирхоод байгаа зүйлийг нэг юу вэ гэхээр хэрвээ би нэхний тунгаа нэг вакцин хийлгээд дараагийн тунгаа өөр вакцин хийлгэж болох уугүй юу гэдэг ийм асуултыг бол маш их асууж байгаа. Одоогор бол ийм зүйлийг бол зөвлөхгүй байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон мөн вакцин үйлдвэрлэж байгаа хүмүүс бол одоогор зөвлөхгүй байгаа. Харин Их Британь улсад бол энэ зүйлийг хийж болох уугүй юу гэдэг дуршилтын судалгаа бол эхэлсэн байна. Энэхүү дуршилтын судалгаагаар бол вакциныг сольж хэрэглэснээр вирус түүний шинэ хувилбаруудын эсрэг илүү өргөн хүрээний удаан хугацааны дархлаа тогтож болох уугүй юу гэдэг дээр бол судалгаа шинжилгээний ажил эхэлсэн байна. Жишээлбэл Pfizer вакцин тарьсан бол дараа нь 2 дугаар тунгийн AstraZeneca тарих юм уу? Эсвэл одоо бидний хэлж байгаачлан Sinopharm-ийн вакцин тарьсны дараагаар Sputnik тарих юм уу гэдэг. Ийм судалгаа шинжилгээний ажил дөнгөж эхэлж байна. Тийм учраас одоогор бол дахиад хэлэхэд ямарваа нэгэн хоёр төрлийн вакциныг бол холж тарих ийм зохицуулт байхгүй байна. Энэ бол дөнгөж судалгаа шинжилгээ нь эхэлж байна гэдгийг хэлмээр байна. Мөн одоо та бүхэндээ бас эсрэг биет гэж энэ вакцин хийлгэсний дараа хүмүүс их асууж байгаа. Эсрэг биет тогтчих вэ нү, тогтохгүй байна уу? Аль вакцин дээр нь илүү тогтоод байгаа юм гээд. Энтэй холбоотойгоор эсрэг биетийн бас энэ тогтцыг илрүүлэх онцлог бүтээж байгаа эрдэмтдийн багийн төлөөллийг одоо та бүхэнтэй өнөөдөр бас энэ лайваар уулзуулах болно. Тийм учраас та бүхэн маань энэ мэдээлэлд бас анхаарлаа хандуулаарай гэдгийг хүсмээр байна. За ингээ өнөөдрийн ерөнхий мэдээлэл та бүхэндээ танилцууллаа. За PCR онцлогоо авахгүй байх, PCR шинжилгээ авахгүй байх гэсэн иймэрхүү зүйлүүдийг бол иргэд маш олон хэлж байгаа. За шинжилгээний цэгүүд чинь ажиллахгүй байх гэдэг энэ зүйлийг ч гэсэн яриад байгаа. Тийм учраас өнөөдөр та бүхэндээ мэдээлэл хөрөхөөр эрүүл мэндийн амны судалгаа төлөвлөлтийн хэлцээний дараа гом дэлгэ та бүхэндээ тодорхой мэдээллүүдийг хэсэг хормын дараа хүргэх болно. Одоо та бүхэндээ бол PCR онцлогоо болон за ерөнхийдөө энэ COVID-19 өвчний онцлогтой холбоотой өөрчлөлтийн талаар Эрүүл мэндийн яамны судалгаа төлөвлөлтийн хэлцээний дараа фом дэлгэр танилцуулна. Энэ өдрийн мэдээ хөргий. За сайн байна уу. За та бүхэн мэдж байгаа халдвар ихсэж байгаа. Үүнтэй холбоотой PCR-ын шинжилгээний ачаалл ихсэж байгаа. За дүүргүүдийн сорьц цуглуулах цэгүүд дээр болвол цагийн одоо ачаалл одоо шинжилгээг өгөх гэсэн боловч цаг одоо хэдэн хоногийн дараа байна. Яралтай шинжилгээ өгөх хэрэгтэй байна. Авч чадахгүй байна гэсэн хандлууд хэрж байгаа. Гэхдээ одоо бол нөхцөл байдал бол өөрчлөгдөж байна. Халдвар бол хүн амд тархчихсан. Ийм тохиолдолд одоо хүн болгоноос PCR хийгээд байх тактик маань бол бас өчр дутагдaltaй байна. Яагаад гэвэл PCR шинжилгээ бол бас хугацаа шаарддаг. За нэг лабораторид өгөө зорчиг хүргээд тухайн шинжилгээнээс хийхин тулд одоо бүртгэл явагдан дээрэс нь лабораторийн дугаар ангилалт явагдан. За дээрэс нь RNA-г ялгаж байгаа. За ялгасан RNA-г бол бид нар бол бас нөөц болцоо эдийн засгийн нөөцлөө бодоод одоо пулинг хийж одоо 5 хүний сорцыг нийлүүлж одоо шинжлэх байдлаар бол явж байгаа. Одоо энэ бол одоо хэрвээ сөрөг гарвал тавуулаа сөрөг гэсэн үг. Хэрвээ эрэг гарах юм бол тухайн эрэг гарсан сорцыг мөн дахин задлаж нэгээр нь шинжилж яг аль өвчтөн одоо эрэг гарч байгаа гэдгийг үздэг. Тэгэхээр энэ бол процедурын хувьд бол хугацаа шаардаад за наад зах нь одоо 24 цаг болол 2 пүлэн хийгээд автаж хийхэд бол шаардлагатай. А гэтэл энэ дээр бас л ер нь тактикийн өөрчлөлт хэрэгтэй байна. PCR бол маш сайн мэдрэгч чанартай шинжилгээ боловч за одоо эрэг батлагдсан тохиолдлыг гэрээр очиод хянаад гэр бүлийнхэн хүн халдвар авсан байх магадлалыг үзэхин тулд бид нар эхлээд шинж тэмдгийг ажиглая. За хэрвээ шинж тэмдэг илэрч байвал одоо коронавигийн өөрмөц шинжүүд илэрч байгаа юм бол сүүл үед бол төрөвчлсэн онцлогыг тавих гэсэн юм стратегийн өөрчлөлт хийх гэж байна. За энэ бол сүүлийн үед бол төрөвчлсэн онцлогоод бол маш хүлдэрлэгдэж байна. Дээрээс нь үнэн хямдарч байна. За засгийн газрын зүгээс хямдхан боловч мэдрэгч чанар өндөртөө төрөвчлсэн онцлогоор олох нийлүүлэх ажил дээр бол эрчимтэй ажиллаж байна. Тэгэхээр ерөөсө төрөвчлсэн онцлогоор бол цаг алдахгүй 10 минут нь л гарна. Тэгэхээр одоо бол гэрээр очиод батлагдсан PCR шинжилгээгээр батлагдсан тохиолдолд төр гэрээр очиод тухайн өвчтнийг эмнэлэгт хүргэхдээ ар гэрийнх нь хүнийг үлдээх үү, эмнэлгээ зөөх үү, эрсдэлтэй хүн байна уу, үлдээчихэд одоо суур хүнд өвчнөөс олоод дээр нь коронавирусын халдвар асуулаад ямар нэгэн биеийн байдал хүндрэх одоо хүнд өвтөр рез хүнд рүү шилжих юм эрсдэлтэй олсоодыг одоо зөв одоо менежментээр
инхэрүү зөөх дараагийн одоо тусламж үйлчлэх үзүүлэх тал дээр одоо шинэ ийм тактикаар ажиллах гэсэн байр суурь дээр хөсөлт болгон нийслэлийн одоо мэрэгжлийн онсод ийм байр суурийг илэрхийлж байгаа. Тэгэхээр шинж тэмдэг гэр бүлийнхэн ойрын хавтлын үн шинж тэмдэг илэрсэн болвол төрөлсөн аншлуур тавиад эрг гарвал тухайн эрг батлагдсан өвчтөндөө цог одоо эмнэлэг рүү хөргөнө. Гэхдээ мэдээж энэ дээр залуу хүн байноу, суур өвчин байноу, өндөр настай хүн байноу, энэ суур коронавирусын халдвар аваад хүндрэх магадлал байноу гэдгийг маш сайн одоо эмнэлгийн одоо үнэлгээ хийх ёстой гэж ийм тактикаар орж байна. За яагаад ингэж тактикаа өөрчилж байгаа вэ гэхээр хөнгөн эрэг батлагтаа, PCR эмнэлэгтээ хөнгөн тохиолдлын улсуудыг гэрт нь хэлтийчихэж байгаа. Гэтэл гэр бүлийнхэн хүн бас гэрт нь байж байгаа. Тэр бол тэр тодорхой хугацааны дараа халдвар авах нь бол тодорхой. Баа. Тэгэхээр энэ улсуудыг бас бодохгүй бол за дээрэс нь тухайн батлагдсан хөнгөн хүмүүс маань тодорхой хугацааны дараа хүндрээд их ийм тохиолдлууд их гараад байна. Тэгэхээр ингээд хоёр ажил хийх шаардлагагүй. Анханасаа очиод зөв менежментээр одоо хүндрэх магадлалтай улсуудыг эмнэлэг төргий, эмнэлгийн тосломж үзүүлэх болцоог төрөхсгийг гэсэн юм тактик ярьж байна. За ер нь бол PCR шинжилгээ бол сайн шинжилгээ. Гэхдээ хүн болгонд хийгээд байх нь гэр шаардлага алга гэж бодож байна. Энэ дээр би яг ингэж хэлэх гээд байгаа нь юу гэхээр ачаал нэмээд. Одоо үнэхээр одоо хүн болгонд ачаал нэмээд байгаа. Би өөрөө ойрын хавтагч аа. Би ойрын хавтагч болчихлоо. Би одоо яг шинжилгээ өгөхгүй бол болохгүй нэ гэдэг ийм хиймэл ачаалыг бас үүсгээд байна л даа. Одоо онц шаардлагагүй болсод бол PCR шинжилгээ өгөх хэрэггүй. Сайн дураараа ялангуяа одоо тодорхой байгууллагууд одоо хов хүмүүс өөрөө өгмөр байна би нэг өөрөө үтчмээр байна. Эсвэл одоо хэсэг хоногийн өмнө хүнтэй уулзсан тухайн хүмүүс эрэг батлагдчихлаа гэнгүүт би ойрын хавтал орчлоо гэд ингэж байгаа. Гэтэл одоо халдвар ийм их болсон үед PCR ачаал ихсэхэр хариу гаралт удааш шүү дээ. Нөгөө яг эрсэлттэй хүмүүсийн хариуг хойшлуулдаг хат. Яг зөв. Яг зөв. Одоо халдвартай хүний шинжилгээ явж гин, халдваргүй хүний шинжилгээ цуг явж гин. Тэгэхээр тэр чинь бүгдийг нь хийгээ гарах гэтэл 24 цагтаа багтахгүй 48 цаг бол 72 цаг болчих. Тэр хооронд нөгөө халдвартай хүний хариу гарахсаар атал нөгөө хүн чинь тэр хооронд талдараа тараагаад явах. Тэгэхээр бид нар аль болох PCR шинжилгээг халдвартай эрсдэлтэй хүмүүстээ авъя. Эрэг батлагдсан тохиолдол авъя. Эрэг батлагдсан тохиолдлын ойрын хавтлуудыг авъя гэсэн юм байр суурьлаар орж байгаа. Харин тодорхой одоо эмнэлгийн байгууллагууд, албан байгууллагуудад эрэг батлагчаад ойрын хавтал одоо улсуудыг шинжилгээтэй төвчлсэн онцлогоор шилжье гэсэн. За тэгэхэд имэлцүү. Имэлцүү одоо шинж тэмдгийг үнэлж одоо коронавирусын халдвар авсан байх эрсдлийг үнэлэх ийм чиглэлээр орё. Тэгэхээр одоо ард иргэд маань коронавирусын халдвар авсан үед гардаг өрмөц шинжүүдийг маш сайн мэд хэрэгтэй. За наад зах нь л одоо ам түнэр мэдрэхэ болгоч гэдэг юм уу тий халуурах, ядрах, солидох. За хамгийн гол нь амьсгалын замын зочмын халдварын шинжүүд. За одоо хамар ит өөр хоолоо өвдөх, ханиалах, цэжэр өвдөх. Ийм шинж тэмдэг илэрхийм бол ер нь бас одоо халдвар авсан байх магадлалтай учраас өөрсдөө бас сайн үнэлэх хэрэгтэй. Шууд л PCR хийлгийг илүүгээр бас эмнэлгийн шинжээр нь үлээ явчаа гэсэн ийм тактик хэрэг шилжиж байгаа шүү. Юу бас дахиад дээрэс нь энэ дүрш оншлуурыг ашиглах зохицуулт бас хийгдэж байгаа гэсэн ийм мэдээлэл өгсөн. Энд дээр ер нь ямар хөш шийдлүүд яригдж байгаа болоо. За яг зөв Yern одоо сүүлийн үед мэрэгчлэлтнүүд ярилцаад тактикаа өөрчлөе. Энэ халдварыг одоо хуми яаралтай шуурхан харах хэмжээ авъя гэсэн байдлаар ийм сайтын шин тушаал гарсан. За энэ бол өчигдөр 4 сарын 14-ний А203 дугаар тушаал гарсан байна. За энэ бол одоо коронавирусын хариу арга хэмжээний тактик дээр маш томоохон өөрчлөлтүүд хийсэн. За юу вэ гэхээр халдвар төвчин судлын үндэсний төв болвол одоо Монгол улстай халдвар төвчин судлын хариу арга хэмжээ ерхийд нь хяндаг, зохицуулдаг, мэрэгжил арга зүгээр хангадаг, шинжилгээний ихэнх одоо ачааллыг үүрч одоо дүүрэг болон бусад лабораториуд гарсан PCR-ын эрэг шинжилгээг баталгаажуулах зэрэг үйл ажиллагаа явуулдаг байсан. Гэтэл одоо тактикаа өөрчлөөд ер нь энэ халдвар төвчөнтэй тэнцэх хариу арга хэмжээний одоо багийг одоо ийм одоо үйл ажиллагааг дүүрэг болгон дээр зохион байгуулъя. Одоо зөвхөн хөсөлт дээр биш. Нэг газар төвлөрүүлэхгүйгээр зэрэг ажиллах боломж. Зэрэг газар ажиллах гэсэн. Одоо л бол хөсөлт дүүрэг болгон дээр ажиллах гэсэн. За энэ ямар одоо
ач холбогдолтой вэ гэх юм бол хүсвүүтээс эрэг батлагдсан өдөрт гарч байгаа одоо 800 900 хүн болгонд хүрч очиж чадахгүй. Тэгэхэд нэг газраас одоо энэ дүүргийн улсын нийслэл энэ хэсгээс тэр одоо холын дүүрэг рүү очиад эргэж ирэх орн маш их цаг алдчихаг. Тэгэд ингэхээр одоо тухайн одоо шаардлагатай өвчтөнд хүрч очих за туслан зөвшөөрлөгийг үзүүлэх юм боломж одоо цаг хугацааны орон зай хавьд бол хэцүү байгаа болохоор энэ үүргээ нийслэл рүү шилжүүлье. Нийслэлийн эрүүл мэндийн газар маань одоо дүүрэг болгондо коронавирусын эсрэг хариу арга хэмжээний багуудыг байгуул. За энэ тушаал дээр бол эрүүл мэндийн газрын эрүүл мэндийн яамны дэргэд хяналт зохицуултын гэж баг гэж байгуулж байгаа. Энэ болохоор маш шуурхай одоо удирдлага зохион байгуулалтаар хангах. За хөсөөт буюу халдвар төвчний судлалын төв нь одоо юу гэвэл өөрсдийнхөө тандалтын багийг бүгднгийн дүүргүүдэд хуваарлах. Тэгээд мэрэгжлийн одоо халдвар судлаач, давхар судлаач эмчнэр дүүрэг дээр одоо тандалтаа яаж явуулах, шинжилгээг яаж зохион байгуулах, өвчтнийг одоо эмнэлэг тавьчираад тухайн таны төрөний хэлсэн цэжний рентген зураг авч тухайн өвчтнийг яаж ажиллах вэ? Ирэмлэх үү? Одоо энэ хүн хөнгөн байна уу? Хөндөвтөр байна уу? Эсвэл хүнд байна уу? Эсвэл энэ маш хүнд байна уу гэдгийг тухайн дүүргийн эмнэлэг дээр нь эхлээд одоо ялган ажиллагааг хийх гэж байгаа. Юу гэвэл өмнө нь бол яаж явж байсан бэ гэхээр хөсөөт бүх эрэг батлагдсан тохиолдол дээр очдог. За тандалтын багуудад одоо очих холгонд хүмүүс болгонд урчаддгүй. Тэгээд гэрийн нөхцөлд үнэлгээ хийгддэг. Тэгээд тухайн хүнийг одоо нөхцөл байдлаас нь хамаарат за энэ хүн хүнд байна гэд 3 дугаар шатны лавлагаа шатлын эрчим хэмжлэгийн тасаг руу зөөчих юм асуудал гарч байгаа. Тэгэхээр өөрөөр яг жинхэнэ одоо маш хүнд хүн зүгээр хүчил төрөгч өгөөд одоо вирус эсрэг хэмжлэгээ хийгээд дэмжих хэмжлэгээ хийгээд ерөөхдөө амжилтлэгдэх боломжтой арай хүнхэн хүндөвтөр хүмүүсийгэ ялган онцлогоо чухал юм байна. Тэрийг одоо тандалтаар явж байгаа эмчнэр хийхээс илүү дүүргийн эмнэлэг дээр очиж ихний үйлчлэг хийгдээд ялган онцлогоо хийгдээд хөнгөн болон дүвтрийг нь болжоор эмчлээд үнэхээр хүнд хүндрээд маш хүнд хүмүүсийг яаралтай тусламжийн эрчим дэмжлэгийн аргалал шилжүүлэх ийм одоо байдлаар ажиллая гэдэг. Ийм тактикийн өөрчлөлт хийж байгаа. Энэ бол зөв шийдэл юм а гэдэг дээр бол бүх эрүүл мэндийн салбарын хэрэгжлийн онцод хэлж байгаа юм а. За баярлалаа. Тийм тэгэхээр тав хүндээ бас тодорхойлоход хэлье. Энэ эрүүл мэндийн сайд энх холтын гаргаж байгаа энэ хүү шин тушаал нь бол эргээд ямар зохицуултыг хийж байгаа гэхээр сүүлийн үед бол олон тоонтой коронавирусын энэ шин тохиолдлууд нэмэгдхийн хэрээр иргэдийн зүгээс за шинээр батлагдсан хүмүүсийн зүгээс би нэг хончлоо, хоёр хончлоо, за би гурван хончлоо. Над дээр хөсөөтийн тандлын багийнхан ирэхгүй байна, намайг ирж үзэхгүй байна гэдэг ийм гомдол их гарч байгаа. Энтэй холбоотойгоор үнэхээр нөгөө тэнд ажиллаж байгаа багуудын хүч нөөц бололцоо ачаал нь эргээд яг энэ дээр хүрэлцэхгүй байсан учраас арай өөр хариу арга хэмжээний ийм шийдлийг бол зохион байгуулж байгаа маа. Тийм учраас дүүргүүд одоо зөвхөн дүүргүүд дотроо энэхүү тандалтыгаа хийнэ гэсэн. Ухаалбал сонгон хайрхан дүүргийн тандалтын баг яг сонгон хайрхан дүүрэг дотор энэ өвчсөн хүмүүстэй бүгдийн түүж аваад тухайн 24 цагтаа багтаагаад очиж үзээд оншлоод эргээд энийгээ эмнэлэг дээр авчираад тухайн хүн хөнгөн байноу, хүнд байноу, хөндөвтөр байноу, маш хүнд байноу гэдгийг эмнэлэг дээр эренблээд тухайн эмнэлэг дээр эренблснийхээ дараагаар тухайн хүнийг хаана ямар эмнэлэгт хэвтүүлэх үү эсвэл арай өөр газар ажиглах уу, ажилт тусгаарлалт нь шилжүүлэх үү гэдэг энэ бүх зохион байгуулалтууд хийгдээд явах учраас одоо гараад байгаа энэ асуудлууд бол зэгцэрнэ гэдэг энэ зохион байгуулалтаагаа шүү гэдэг хэлмээр тийм үстэй. Тийм тэгэхээр яг ийм зохион байгуулалт орж байгаа энэ хэрээрээ бол бид эрсдээс урьдсан сэргийлэх ялангуяа нөгөө хөнгөн хэлбрээс хүнд хэлбэр рүү шилжих энэ эрслээс хүнд хэлбрээс маш хүнд хэлбэр рүү шилжих энэ эрслээс урьдсан сэргийлэх хамгийн том гац гаргалгыг бол энэ зүг арга зохион байгуулалтаар бол шийдэх гэж оролдож байгаа маа гэдэг хэлмээр байна. Ингэснээрээ бол эргээд иргэдэд ирэх тэр эрсдэл бол багасах буурах боломж үүснэ гэдгийг бол тодтож байгаа маа. За үүнээс гадна нөгөө эрсдлийн тэмчнэртэй холбоотой бас асуудал яригдаадсан тийм ээ. Энд дээр бас ямар юм. За энэ байгаа шүү. За ер нь бол бид нар одоо гамшигын нөхцөл байдалтай байна. Саяхан засгийн газар маань хөл хорог тогтох арга хэмжээ авснаар одоо халдварын тархалт хязгаарлагдах тодорхой нөхцөл бүрдлээ. Бидний төлөвлөжсэний дагаа бол энэ хугацаанд төлөвлөгөөгөө гаднаас вакцин орж ирэх хэрэгтэй байсан. Гэхдээ Монгол улсын одоо Монгол улсаас үл хамааран вакцины хугацаа хойшлсан байгаа. Тэгэхээр тодорхой бас одоо тактикийн өөр халдварыг хонох хязгаарлах тал дээр тодорхой арга хэмжээ авах шаардлагатай болсон. За ер нь бол хамгийн гол асуудал бол тандалт гэж байна.
вакцин зөвлөлт хийх нь бол маш зөв арга. Гэхдээ бас тамталт судалгаа хийгээд эерэг батлагдсан түүний ойрын хавтлуудыг одоо тусгаарлах, эрүүл хүнээс одоо эерэг батлагдсан ковидтой хүнээс тусгаарлах. Энэ бол одоо халдвар судлаачдын хэлж байгаа хамгийн одоо халдвараас одоо хариу арга хэмжээ, халдвараас сэргийлэх хамгийн анхны чухал үйл ажиллагаа. Өөрөөр хэлбэл ойрын хавтлуулсан хүнтэй эерэг батлагдсан хүний гэрт нь орхиж болохгүй. Одоо бид нар аль болох хөнгөн тохиолдолтой батлагдсан хүн байсан ч хамаагүй эмнэлгийн бос нөхцөл рүү нөхцөлд боёо одоо эмнэлгийн бос одоо өрөөнд тусгаарлаа гэсэн тактик барьж байгаа. За тэгээд эерэг батлагдаад PCR-аар эерэг батлагдсан улсуудын тоо ихсэж байгаа учраас тандлтын багийн хүчин чадлыг нэмье. За энэ дээр юу вэ гэхлээр нэгэн одоо коронавитаа хүн дээр очино үнэлнэ. Эмнэлгийн байгууллага руу зөөх асуудлыг шийдвэрлэнэ. Одоо эмнэлзүйн үнэлнэ. Ойрын хавтлуудаас нь одоо шинж тэмдгийн тандалт хийнэ. Төрөвчлсэн онцлогоор шинжилнэ. За энэ юм дээр эмнэлгийн ажилчид хөрөлцөхгүй. Нийслэл дээр бол тандалтын багийн тодорхой одоо улсад ажиллаж байгаа. За нэг дэсэлт дунджаар 4-5 машинт баг. За нэг багт нь одоо 2-3 хүн. Нэг нь одоо тархар судлаач эмч, жолооч. За тэгээд сорц авах шаардлагатай солигч байдалтай ажиллаж байгаа. За тэгээд сүүлийн үед бол улсын онцгой комиссаас тандалтын багийн хүчин чадлыг нэмэхээр нийтдээ 48 машин жолоочтой шийдэж өгсөн. За эрүүл мэндийн хөгжлийн төвөөс тандалтын багийн хүч нэмэх зорилгоор Монгол улсад суралцж байгаа резидент эмчнэрийг дайчилъя гэдэг шийдвэр гараад нийтдээ одоо 200-310 резидентүүд энэ бүх үйл ажиллагаанд дайшлагдчих оролцож байгаа. За резидентүүд маань зөвхөн явуулын тандалтын үйл ажиллагаанаас гадна вакцин зөвлөлт, өрхийн иммунизацийн одоо тусламж дээр ачаглалт хяналтан дээр ажиллаж исэн. Гэхдээ одоо вакцин төр одоо хойшилсан учраас вакцин зөвлөлт дээр ажиллаж исэн резидентүүдтэй төр амраасан байдалтай байна. За тандалтан дээр явж байгаа одоо явуулын цэгт тандалтан дээр ажиллаж байгаа резидентүүд маш одоо ачаалттай явж байгаа. Маш хүнд нөхцөлд ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл жинхэнэ улаан бүсэр орж байгаа. Гэхдээ резидент эмчнэр маань бол тангараг ургасан эмч. Ер нь бол эх орон дуудсан учраас тэдэр маань зүрх сэтгэлээрээ дэмжиж ажиллаж байгаа. Гэхдээ энэ дээр бас бодолцох юм байна. Резидентүүд маань бас өөрсдөө халдвар авах эрсдэлтэй. Хэдийгээр бид нар одоо халдвар хамгааллын хувцс хэрэгслийг хангаж зөв өмсөх, зөв тайлах, хүчтэнтэй одоо харилцахтаа юг анхаарах вэ гэдгийг зааж зургаж явж байгаа боловч хүн бас алдаа гарах магадлалтай. Өөрөө халдвар авчих үү те. Халдвар авчгаад эргээд гэртээ харж байгаа. За гэтэл харьцан нэмч чинь бас гэртээ гэр бүлийнхэн таа зог амьдарч байгаа. Хүүхдүүд тэгээ байж байгаа. За тэгээд мэдээж тангараг өргөсөн одоо үүрэгтэй, дайшлагдах үүрэгтэй гэдгийг утгаараа ажиллах нь зөв. Гэхдээ бас гэрийнхэндээ халдвар тараах вэ гэсэн юм сэтгэлийн эмзэгэлтэй ба. Тэгэхээр энэ бүгдийг бид нар бас харгалзаж үүсэх ёстой. За ер нь бол зөвхөн резидент тандалтууд тандалтанд ажиллаж байгаа улсууд гэлтгүй эмнэлгийн байгууллага тэр чигээр эрсдэлтэй байна. Одоо эмнэлгийн байгууллага тэр зөвшөөрүүлж байгаа бүх хүчтнүүдийг бид нар ямарваа шинжилгээ одоо шаардахгүй гар амлалтаараа үзэж байгаа. Гэхдээ эмнэлзэн шинжүүд байна уу? Одоо шүүлт хийж байгаа. Халууны нүүзэн, тархурцсан асамж асан, эрэг батлагдсантай хавцсан уу гэдгийг асууж байгаа. Тэгэхээр ер нь бол бүгд л эрсдэлтэй нөхцөл ажиллаж байгаа шүү. Тэгэхээр зөвхөн саналтад явж байгаа резидентүүд одоо улаан бүс рүү орч байгаа гэсэн утгаараа бас ойлгох хэрэггүй. Эмнэлгийн орчин тэр чигээрээ эрсдэлтэй байна. За одоогийн байдлаар хүсүүдтийн одоо халдварын хариу арга хэмжээний пак бол 24 цагаар байнгын улаан бүст ажиллаж хаад орон гэртээ харчих. За түрүүн дайчилгаанд явсан 210 резидент мөн л ялгаагүй одоо дайчилгаанд явчихад эерэг батлагдсан хүмүүстэй очиж үйлчлээд эмнэлгийн тусламжаа үзүүлчихэд гэртээ харчих. Энд дээр бас халдвар гэрийнхэндээ тараах эрсдэл үнэхээр өндөр байна. Гэхдээ сүүлийн үед бол дахиж нэмэлтээр дайчлах одоо тушаалгаар гаргаад бид нар дахин резиденттэй ажиллаж байгаа. Гэтэл сүүлийн резидентүүд маань бид нар тусгаарлагдъя. Яг дайчлах хугацаанд тусгаарлах байна баймаар байна гэдэг өсөлтийг тавьсан байгаа. За энийг бол миний хувьд бол өөрөө шийдвэрлэх боломжгүй. Тэгээ би ер нь бол аль болох одоо боломж гарцын хай ер нь бол гамшигын байдалтай байгаа үед улаан бүст ажиллаж байгаа. Одоо жинхэнэ фронт дээр ажиллаж байгаа эмч
эмнэлгийн ажилчид резидентүүдийгээ бид нар бас хамгаалах хэрэгтэй. За, вакцин одоо дууссан буюу одоо хангалт тоошилсан боловч вакцины тодорхой нөөц байгаа гэж бодож байгаа. За, улсын онцгой комисс шурхаж штабын шатар сайдын зүгээс энэ эмнэлгийн ажилчдаа байгаа вакцинараа вакцинжуулчихаа. Вакцинжуулаач гэдэг чиглэл өгсөн гэж би бол ойлгосон. Гэтэ бол би яг тодорхой мэдээлэл сайн мэдэхгүй байна. Гэтэ ер нь бол яг энэ улаан мэст ажиллаж байгаа эмчнэрийга төрүүлж вакцинжуулах хэрэгтэй. Арга хэмжээнүүд бол агтнаа гэж ярьж болох юм шиг. За, тэгээд президентүүдийнхээ дайшлагдх үед нь тусгаарлах байрыг бол би хайж байна. За, ер нь бол хамгаалалт хүч өмсөд явчихад болно. Гэхдээ эрсдэлтэй учраас тусгаарлах байр хайж байна. За, тодорхой байгууллагууд руу хандсан. За, энэ дээр бол бас би нэг юм уриалмаар. За, улс орон бол эдийн засгийн хөдөл хэцүү байна. Одоо онцгой комисс болон ирэлэндийн амнаас санхүүжилтийн асуудын шийдгээр хөөцөлдөж байна. Гэхдээ энэ дээр бас тодорхой байгууллагууд одоо нийгмийн хариуцлагын хүрээнд одоо байр орны суудаар хангахар болвол одоо яг хэрэгцээ нь байна шүү. Одоо туслах хэрэгцээ гарч ий шүү. Жинхэнэ улаан бүст ажиллаж байгаа резидентүүд маань тусгаарлах байр хэрэгтэй нэ. Энэ дээр одоо бас аж ахуй нэгж байгууллагууд одоо болцоо одоо байдаг бол энэ туслаарай гэж уриалж байгаа. За, баярлалаа. Таны өнөөдөр бас бидэнд гэрч мэдээл өгсөн танд баярлалаа. Тийм, тэгэхээр сайн хэлсэнчлэн бом дэлгэр дараагийн хэлсэнчлэн бол энэ яг эрсдэн тэмчнэр буюу танал судалгаан дээр явж байгаа эдгээр хүмүүстэй бол энэ нэг яралтайгаар тусгаарлах ийм зайлшгүй шаардлага үүсэж байгаа. Учир нь юу вэ гэхээр улаан бүс рүү орж ажиллаж байгаа эдгээр хүмүүс мөн өөрсдөө тусгаарлагдах гэр орондоо очиод халдвар тараахгүй эрсдлээс бол өөрсдийгөө хамгаалах үүднээс бол хандаж байгаа. Эрүүл мэндийн ам энэ дээр бол тодорхой зохион байгуулалтын ажлууд хийж байна. Гэхдээ бол энэ шууд нэг амьсгаагаар шийдэх асуудал биш учраас бас энэ дайшлаганд орж байгаа эмчнэр маань бас нэг талаасаа ойлгох хэрэгтэй. Нөгөө талаасаа сая бомдлогоор дарах хэллээ. Энд хэрвээ энэ дайшлаганд нийгмийн хариуцлагын хүрээнд бас энэ халдвар хамгааллын энэ хэсэг дээр ажиллаж байгаа. За, дээрэс нь нэмч эмнэлгийн ажилтнууд ийм туслах хүсэлтэй хүмүүс байх юм бол бас эрүүл мэндийн ам холбогдох газруудад хандаж нийгмийн хариуцлага хамсарлаараа гэдэг хүсмээр байна. Өнөөдөр бол яг энэ ковид 19 өвчин энэ цар дахалтай хамгийн улаан фронтод тэмцэж байгаа хүмүүс бол яа харахгүй эмч эмнэлгийн ажилчид байгаа. Бүх улаан бүс буюу халдвартай хүмүүстэй бүгднтэй эмч эмнэлгийн ажилчид очиж ойртож байна. Эмч эмнэлгийн ажилчид тэр хүмүүсийг тусгаарлах, тэр хүмүүсийг эмчлэх энэ бүх зүйлийг хийж байна. Энэ хэрээр бол эрсдэл өндөр байгаа гэдэг яа харахгүй ойлгох хэрэгтэй. Нөгөө талаасаа эрүүл мэндийн салбарын нөөц бололцоо хүн хүчний хязгаарлагдмал энэ бол ойлгомжтой. Тийм учраас ингэж энэ хязгаард нь дээд цэгт нь тулахгүй байхын тулд иргэд та бид юу хийх хэрэгтэй юм бэ гэхээр бид энгийн боловч үр дүнтэй илүү сайн арга гэж өнөөдөр дэлхийдээр нэрлэгдээд байгаа маска зүүх, гараа халдваргүйжүүлэх, хүн хоорондын зайгаа барих, айл болох гадуур ямар нэгэн зориггүйгээр явахгүй байх, олон нийтийн газар очихгүй байх. Хэрвээ та хүнсний дэлгүүр худалдаа үйлчилгээгээр үйлчлүүлж байгаа нөхцөлд тухайн байгууллагын хяналтгүй байх юм бол тэрдгээр байгууллагад сануулах, өөрийн чинь эргэн тойронд хүн хэтрхий ойртоод байх юм бол та зайгаа бариараа гэдэг энэ сануулгыг өгөх, энэ хэрээр өөрийгөө халдвар хамгаалаас хамгаалж эргээд өөр олон хүн гэр бүлийнхнийгээ өвдүүлэхгүй байх тер та бол энэ бүхний хийх юм шүү. Тийм учраас хамтдаа хичээцгээе, хамтдаа энэ бүхний даван туулна. Эд утахгүй бас энэ ковидгүй Монгол улсын төлөө хамтдаа л зүтгэх хэрэгтэй байна. За, одоо харин та бүхнийг шинэ төрлийн коронавирусын халдварын эсрэг биеийн урвал тогтоож илрүүлэх онцлог бүтэж байгаа эрдэмтний төлөөллийг уулзах гэж байна. Шинжлэх ухааны академийн биологийн хүрээлэнгийн захирал доктор Гандлахтай хэсэг хормын дараа ярилцах болно. COVID-19-ийн өвчний эсрэг биеийг ер нь яаж онцлж байгаа юм гээд энэ дээр манай эрдэмтдүүд маань ер нь ямар зүйл хийж ажиллаж байгаа болоо. За, тэгэхээр өнөөдөр энэ COVID-19 шинэ төрлийн коронавирусын дархлаа тогтоцсон түүнийг одоо илрүүлэх ELISA-г онцлог гаргаж авсан төслийнхаа үр дүнгийн талаар та бүхэнд танилцуулъя гэж бодож байна. За, одоо уур манай Монгол улс болон дэлхийн бусад орнууд бол бүгдээрээ л эсрэг бие эсрэг төрөгчд суурилсан төргөн онцлог болон одоо PCR real time PCR гэж нэрлэгдэг бодит хугацааны PCR онцлогыг хэрэгжүүлж байгаа. Гэхдээ өнгөрсөн жилийн 5 сард шинжлэх ухааны академи, боловсрол шинжлэх ухааны яам, эрүүл мэндийн яам, халдвар өвчин судлалын үндэсний төв мөн шинжлэх ухааны технологийн сан хамтраад манай биологийн хүрээлэнгийн молекул биологи эрдэмтлэгний тэргүүлэх ажилтан академич оюун сүрэн нарын санаачлахаар энэ вирусын эсрэг биеийг хүний цусны сэвэнд буюу цуснд тогтж байгаа эсхийг одоо илрүүлэх ELISA-г онцлог бүтээх тийм төсөлт ажлыг бид нэр санаачлан эхлүүлсэн юм байнамаа. За, энэ онцлогийн маань их сайн талууд нэх юм бол Монгол улсын нутаг дэвсгэрийн хэмжээнд одоо эрүүл мэндийн бүх байгууллагуудаар эдгээр ELISA-г онцлогыг унших тийм плейт ридер гэж нэрлэгддэг одоо энэ
тоног хөрөмжүүд нь бол нэлээд өргөн тархацтай байдаг. Тэгээд бусад төрлийн онцлогыг бодох юм бол одоо хямд төсөр байдлаар хийх тийм зорилт тавьж бид нар ажилласан юм байна. За тэгээд төслийн ач холбогдлын тухай гэх юм бол энэ SARS-CoV-2 вирусын халдварын эсрэг биеийг тогтоосноор бол тухайн халдвар авсны дараа эдгэрэлтийн явц ямар байгаа вэ? Эмчилгээний үр дүн ямар байгаа гэдгийг хянах боломжтой. А мөн дархлаа тогтцсон ямар байгаа юм бэ? Дархлаа тогтж байна уу? Хэр тогтж байна гэдгийг үзэх боломжтой. А тэгээд хоёрдугаарт нь одоо манай харуун сараас хойш дотоодын халдвараа нэмэгдсэн учраас шинж тэмдэггүйгээр эдгээд байгаа хүмүүс байгаа юм шүү. Тэдгээрийг одоо онцлох боломжтой. Мөн хүн амын дундх дархлаа тогтц, сүргийн дархлаа тогтж байна уу гэдгийг үзэх боломжтой. Одоо манай улсад вакцины жуулт явагдаад өнгөрч байгаа учраас одоо вакцины жуултын дараах дархлаа тогтсон ямар байгаа вэ гэх зэргийг үзэх судалгаа эмчилгээ үйлчилгээний маш олон талын ач холбогдолтой юм байна гэдэг үгнээс бид нэр төслийг ач эхлүүлсэн юм байна. За энэ төслийн явцад бид нямар ямар ажил хийсэн бэ гэхлээр нэгдүгээрт нь бол халдвар төвчин судлалын үндэсний төвтэй хамтраад SARS-CoV вирусын RNA-с тухайн вирус маань бол 30,000 орчим нүхлэдээс тогтсон RNA агуулсан вирус. Тэндээс N гэдэг дөрвөн генийн нэг болох нүхлэг капсидын N гэдэг генийх нь тодорхой хэсгийг олжруулж авах ажлыг хийсэн. А дараад нь олжруулж авсан тодорхой төр N генийхээ хэсгийг генийн инженерчлийн аргаар бактерийн эсэд нийлгэжүүлэх боломжтой плазмид гэдэг байдаг. Тэгээд плазмид руу оруулаад бактериэс дотор вирусын N генийхэн зөвхөн нэг хэсгийн уургийг нийлгэжүүлж авах ажлыг хийсэн. А дараад нь мэдээж тэр уургаа бол бусад бактерид байгаа уургуудаас нь данц цэврээр нь ялгаж авах ажлыг одоо биохимиологийн аргуудаар хийж гүйцэтгсэн. А тэгээд энэ цэврээр ялгаж авсан уургаа бол одоо ELISA-гийн уурал явагддаг. 96 нүхтэй хавтан гэж байдаг. Тэр хавтан дээр абсорбцийн арга гэдэг аргаар бол наалдуулж өг. А тэгээд дараад нь тэр хавтангаа ашиглаж үнэхээр биднээс энэ ялгаж авсан N генийн маань тодорхой хэсэг нь ELISA-гийн онцлог хийхэд боломжтой байна уу гэдгийг шалгаж үзээд цааш цаашдаа ажиллах явуулах тийм хоёр шаттай онцлог явагдсан байнамаа. Одоо өрмөц чанар болон мэдрэг чанарын судалгаа хийсэн. За энэ ажлын үр дүнгээс жоохон танилцуулъя гэж бодож байна. Энд бол одоо энд бол биднээс N генийн тодорхой хэсгийг олжруулад авчихсан байгаа PCR-ийн үр дүнгийн зураг байна. А энэгээ түрүүн миний дурдсанаар плазмид гэдэг бактериэс нийлгэжүүлэх чадвартай молекул руу оруулад энэ бол оруулсан байгаа бактериуд нь ургасан байгаа байдал. Энэ бол control бүлэг буюу оруулаагүй байгаа хэсэг. За эдгээр бактериудаасаа бол бид нэр тодорхой тооны колонуудыг одоо сонгож аваад биднээс нөгөө зорилт N уургийг маань нийлгэж яах вэ? Нийлгэжүүлж байна уу гэдэг шалгаж үтсэн. Дөрвөн колони ялгаж аваад үсгэд бол бүгдээрээ нийлгэжүүлж байна. Тэгэхээр эдгээрээсээ сонгож аваад одоо энэ бус нь болохоор бактери өөрийнх нь ургуул гэсэн үг шүү дээ. Эндээс нь цэвэрлэхгүй бол хүний цусанд байгаа өөр эсрэг биеийтэй холилдно гэсэн утга. Дараа нь иммунологийн аргуудаар уурга бол цэвэрлсэн, хажуу талд нь бол өөр ургагтай харьцуулжсэн бол бусад ургууд нь багхгүй болсон буюу маш өндөр цэвэршилтэй ялгаж авч чадсан. А тэгээд ELISA-гийн хавтан бэлтгэсэн өмнө бид нар Western blot гэдэг арга байдаг. Тэр аргаар бас эрүүл хүний илдс болон өвчлөөд идэгсэн хүний илдсэн дээр энэ ураг маань бол өрмөгц байна уу гэдэг шалгаж үтсэн үр дүн харагдаж байна. Энэ бол эрүүл хүний үлдсэн дээр одоо ийм хэмжээнд янз бүрийн концентрацтайгаар ургаар хийгээд уруулаа явуулахд бол сигнал өгөөгүй байна. А өвчлөөд идэгсэн хүн дээр үхэхэд бол маш өндөр мэдрэм. Бидний үсэн ялгаж авсан ураг маань энэ дархлаа тогтсон хүний цусны илцтэй харилцсан үйлчилж буюу яг одоо коронавигийн онцлог болж байгаа нүгүй гэдэг шалгаж утсан. За ингээд бисэм дот яргаа шалгаж утсан учраас бид нэр дараагийнхаа ажлыг хийсэн. За дараагийн ажлаа хийхээс өмнө энэ онцлогийн хоёр ерөнхий бүдүүчийг танаар тайлбарлаж өгье гэж бодож байна. Бид нар одоо ялгаад авсан байгаа энэ уургийнхаа цэврээр ялгаж авсан энэ үг байгаа бол энэ 96 нүхтэй хавтан дээр бол бэхжүүлээд өгчдөг. А тэрний дараа онцлог хийлгэж байгаа хүнийхээ цусны илцийг тодорхой хэмжээнд хийгээд тодорхой цаг хугацаатай байлгасны дараа хэрвээ түүний цусны дотор эсрэг бий байсан бол эсрэг төрөгчөө нөгөө цоож төрийн зарчмаараа таниад дээр нь суугаад өгнө гэсэн үг тийм ээ. А тэрнийхээ дараа угаагаад дахиад эсрэг бийг таньдаг эсрэг бий нь энэ ч нэ тийм HRP гэсэн энзим агуулсан дараад нь одоо илрүүлэх тийм зориулалттай энзим агуулсан эсрэг бий дахиад хийж өгөөд дахиад угаадаг. А дараад нь тэр энзим маань ажиллаж яах нүгүй гэдгийг илрүүлэх шуусмал хийж өгөөд өнгө нь ямар байгааг үүтэй шалгаад үтчих болж байгаа. А тэгэхээр хэрвээ тухайн өвчтөн халдвар аваагүй байсан бол эсрэг бий байхгүй учраас эсрэг бий цуухгүй тэрний танд эсрэг бий цуухгүй учраас өнгөхгүй. А хэрвээ тухайн хүний цусны дотор эсрэг төрөгч байсан бол яг энэ замаар яваад илрээд ингээ гараад ирнэ. За энэ ажлын явцын зураг байна. Та бүхэн харж байгаа бох энэ тод өнгөтэй нүд нь бол халдвар аваад идэгсэн буюу эсрэг бий тогтцсон байгаа байдлыг харуулж байгаа зураг байна. За тэгээ эхний шатндаа бол бид нэр өнгөрсөн жилийн 8 сарын 1 гэхэд эхнийхээ загварыг гаргаж аваад хамгийн ихэнд бол 7 хүний дэжнээр шалгаж үтсэн. Тэгэхэд бол энэ сүрэг хяналтаа харьцуулах юм бол маш өндөр тогтцоо тоон утга хүчээс учраас биднээс энэ ялгаж цэвэршүүлж авсан энэ генийн хэсэг маань бол онцлог хийх боломжтой юм байна. Энэ ажлынхаа үр дүнг хоёрын ам болон шинжилгээний академийн удирдлагуудад танилцуулахад бол биднээсийг энийгээ цаашлуулад мэдрэг чанар өрмөх чанарыг нь тодорхойлоод илүү олон хүн дээр 100-аас илүү хүн дээр хийгээч гэсэн тийм даалгаврыг өгсөн. За тэгээ бид нар халдвар төвчин судлалын үндэсний төвдэр эмчлэгдээд гарсан 200 хүний
дээжин дээр өмнө төршөөс орж ирж байгаа бас олон улсад хэрэглэгдэж байгаа тийм онцлогтой харьцуулж хийж үтсэн. За тэгэхэд бол эхний удаад бол бид нар 200 хүн дээр ихэд 188 хүнийхэн дээжин бол эрэг 12 хүнийхэн бол сөрөг гарч ирсэн. Өмнө төршөөд хийсэн Ванта гэдэг компани онцлогтой харьцуулж үзэхэд бол тэр онцлогоор бол 122 хүн нь эрэг 78 хүн нь сөрөг гарч байгаа. Гэхдээ энэ дээр жоохон тайлбар хийхэд бол энэ компани болохоор cut-off буюу эрүүл өвчтэй хоёрыг заагэлж байгаа утгыгаа нэг л утгаа өгч дээ. Биднээс онцлогын дээрээ эрэг сөрөг хяналтаа давхар явуулаад тухайн 96 автан дээрээ байгаа тоон утгуудаасаа cut-off гэдэг юм гаргаж авсан учраас би бол манай онцлогор энэ утгаараа бол энэ өмнө төршийн онцлогоороос илүү сайн мэдрэг чанар өндөртэй ажиллаж байна гэсэн дүгнэлтэнд хүрсэн. Гэхдээ cut-off-ийн утгыг жишээлх юм бол 0.017% нэмэгдүүлэхэд 140 нэмэх 60 хасах болох зэргээр. Ингээд тухайн cut-off утгаа яаж хийхээсээ хамаарж байгаа. Тийм үр дүнгууд гаргаж авсан. Наад дараад нь бид нэр 2018 онд буюу энэ өвчин үүсгэхээс өмнө авсан байсан хүмүүсийн цусны дээжин дээр сөрөг хяналт буюу сөрөг хүмүүс дээр энэ маань яаж гарч байна гэдгийг хийж үтсэн. Тэгэхэд бол 76 дээжин дээр ихэж 69 дээжин нь сөрөг гэдэг нь батлагдаад 7 дээжин дээр эрэг гарсан. Гэхдээ энэ дээр бас жоохон тайлбар хийхгүй болохгүй. Эрэг гэж байгаа ч гэсэн биднээс ярьж байгаа cut-off утгаас маш жоохон дээгүүр байсан. Тэгэхээр энийг бол тэр cut-off-ийн утгыг бид нэр ямар авах хасаа гэдгээс хамаарад энэ тавал өөрчлөгдөх боломжтой. Гэхдээ ерөнхийдөө бол ийм үр дүн авсан. За энэ бол ажлын явц байна. Одоо өнгө өгсөн байгаа байдал нь энэ бол сөрөг хяналт нь байна, тийм. Ингээ өнгө өгсөн байгаа. Stop solution буюу зогсоох хуусмал хийсний хадараа уншиж үзэхэд бол эдгээр тавтуудыг авсан юм байнамаа. За мөн тэгээд дархлаажуулалт ярихлаар нөгөө эрт үеийн халдвар аваад өдгөж эдгэж эхэлж гэнэ үү? Эсвэл аль эрт дархлаа тогтцсон байна уу гэдгийг үзэхэд бол IgG-гээс гадна IgM бас үүсэх шаардлагатай болсон. Тэгээд цөөн тооны дэжин дээр бас мөн одоо өмнө төршийн тэр Ванта компани онцлогтой харьцуулаад үзэхэд бол ерөнхийдөө ойролцоо үр дүн гарсан. Гэхдээ энэ бол нөгөө хөсвөтэс хурч ирсэн дээжин дотор маань бол дөнгөж халдвар аваад удаагүй байсан. 10-аас 14 хоногтойч байсан. Эсвэл зарим хүмүүс нь тэрнээс удаан хугацаанд эмчлэгдэж байсан хүмүүсийн цус байсан учраас ийм үр дүнгууд гарч байгаа нь бол бид нэгээс 7, 8-аас 14, 15-аас дээш хоногудад гэж ялгаж салгаж хийх бас манай онцлог боломжтой юм байна гэдгийг бол энэ үр дүн харагдаж байгаа. За тэгээд эдгээр үр дүн нэгтгээд ярих юм бол 180 дээ 200 дээжнээс 188 дээжин дээр бол эрэг батлагдсан. Хуурамч эрэг бол 12 гарсан. Сөрөг хяналтан дээр бол 76 дээжин дээр ихэд 69 нь бол сөрөг батлагдаад хуурамч сөрөг нь бол 7 гарсан гэдэг утгаараа мэдрэг чанар нь 94%, үрмэг чанар нь 91.6%-тай ийм онцлогыг бид нэр бүтээсэн гэж бодоод байгаа. За тэгээ энэ бол дүгнэлт хэлэх юм бол онцлог маань бол хяналтаа гаргахад хамгийн багадаа 3 дахин их утгатай байсан болохоор энэ бол онцлогоо хэрэглэх боломжтой гэдгийг харуулж байгаа. Тэгээд бид нэр тодорхой хэмжээний одоо эдийн засгийн тооцоо хийгээд үзэхэд бол импортоор оруулж ирж байгаа. Бусад ижил төрлийн онцлогоос бол хэд дахин хямдхан хямд төсөр байгаа. Өөрсдийн асуултанд хийх боломжтой байгаамаа гэдгийг хэлэх байна. За тэгээд эдгээр ажлыг хийхдээ бол эрүүл мэндийн яамны анагаах ухааны ёс зүйн хяналтын хороо болон Монгол улсын шинэ патентынхаа бүтээлийн патентыг бол бид нэр сайхан хүлээж аваад байгаа. Тэгээд өнөөдөр баг ийм онцлогын зөв бүртгэл бүртгэх хуралдаан явагдаж байгаа бох. Тэгээд энэ бол одоо ингээд цаашид тухайн хүчтэн дотор эсрэг бий тогтсон байна уу? Вакцины жуултын дараа тогтсон байна уу? Дархлаа тогтсон байна уу гэдгийг хянах боломжтой юм. Онцлогын цамгыг гаргаж авсан ажил байгаамаа. Инхүү онцлог та хэллээ шүү дээ тий. Хэрвээ боломжтой бол одоо их өргөн хүрээнд эмгдүүд бол ашиглах боломжтой гэж. Тэгэхээр одоо зөвхөн одоо эсрэг бий тогтоохын тулд цөөн газар очиж эсрэг бий тогтоох шинжилгээ өгöd байгаа. Гэтэл бол энийг хэрвээ ашиглаад эхлэх юм бол хүн өөрийн ойр одоо эрүүл мэндийн газартаа очиод шинжилгээ өгөх боломж үүснэ л гэж харж болох юм. Тийм ялгаж болно тийм. Гэхдээ хэрхэн хэмжээнд хийх үү? Тэгээ мэдээж нөгөө цусныхаа дэжээс хулуулахтаа бол халдвар хамгаалахад дилмиг бариад тийм ээ. Эс чим хадаа цусныхаа дэжээ авсан байгаа тохиолдолд биднээс энэ гаргасан онцлогыг унших аппарат нь бол Монгол улсад бол 21 аймаг зарим сумдын хэмжээнд бол нилээд өргөн байгаа гэж мэдээлэлтэй байна. Тэгэл дэрэс нь одоо Монгол улсын эмч эмнэлгийн ашигчдын маань чадвар нөөц одоо яг энэ дээр шууд ажиллаад явах боломж хэрэг байгаа. Ерөнхийдөө боломжтой гэж үзэж байгаа. Бид нар бол маш нарийн дэлталчсан тийм одоо протоколыг бол бэлдээ тавьчихсан байгаа. Тэгээд бүр яг үр дүнгээ унших Excel файл, тэгээд сөрөг хяналт, эрэг хяналт бүгдээр ингэ оруулчихсан байгаа учраас энэ бол хийх боломжтой гэж хэлж байна. Одоо энэ гарч байгаа нөгөө сөрөг уруулыг тогтоож байгаа хэмжээ манай монголчууд бас соёлын үед яриад байна л да. Эсрэг биетийн хэмжээг бас нэг илэрхийлээд байгаа тоон утгуудыг яриад багш. Энэ дээр мэрэгжлийн хүний хувьд бас ялгаж салгаж энэ үзэгчд маань хэлж өгөөч. Ялангуяа иргэд маань бас жоохон төөрөөд багш. Сөрөг утгыг юугаар илэрхийлдэг, яаж илэрхийлдэг, хуваар илэрхийлдэг юм уу? Эсвэл нэгжээр илэрхийлдэг юм уу гэдэг. Тийм. За, Eliza-гийн онцлогийн хувьд бол дэлхийд дахинд хоёр төрлийн гэж хэлж болдог. Quantity буюу quality гэсэн хоёр янз байдаг. Нэг нь бол тоон утгыг гаргадаг. Нөгөөх нь бол эргүү сөргүү гэдгийг гаргадаг.
Манай энэ онцлог бол одоогийн байдлаар бол эерэг байна уу сүрэг байна уу буюу халдвар аваад идэгсэн байна уу идэгээгүй байна уу гэдэг үл хэлэх боломжтой байна. А гэхдээ энийг жоохон хөгжүүлээд стандартуудыг нэмээд өгөх юм бол том утгыг гарах боломжтой. А дархлал бол хүн болгонд өөр өөр байдаг. Өвчин үүсгэсээс хамаарал янз бүр байдаг учраас тэдгэрийг олон улсад бол юнит гэж нэрлэдэг. Нэгж 1 мл-т байгаа хідэн нэгж IgG ялгарсан байна уу гэдгээр бол тодорхойлж болдог. Гэхдээ өчтөр би бас нэвтрүүлэлт орхих өмнө нэлээд судалж үзсэн. Яг энэ өвчнээ тухайд хідэн юм нэгжээс дээш хийг нь бол позитив гэж үзэж байгаа юм бэ? А тэгээд дээд нь ямар байгаа юм бэ? А тэгээд тэр нь ямар одоо өвчлөлттэй хөнгөртөр байсан уу, хүнд байсан уу, хүнд дэвтэр байсан уу гэдгээс хамаарат янз бүр байгаа тухай янз бүрийн судалгаанууд гарч байгаа юм байна. Яг нэг тийм нэгдсэн болоод байгаа юм байхгүй гэж би ойлгосон. Хизээ энэ онцлог маар ер нь ашиглагдах боломжтой байна. Одоо бид эрүүл мэндийн яамны ихэнх зөвлөлүүдээр оруулаад бүх тайлан тавиад ингээд зөвшөөрлүүд авсан байгаа. Одоо нөгөө иммунлогийн хүний иммун зөвлөл. Тэг хүний иммун зөвлөл. Тэг иммунлогийн бүртгэл бүртгүүлэхээр бид материал өгсөн. А тэгээд нэг ганц хоёр юм дутуу байсан учраас бид нөрчлөрүүлж өргөсөн учраас өнөөдөр баг хуралдаж байгаа болов гэсэн төсөөлтэй байна. Ер нь бол утгагүй ашиглагдах боломж үүснэ л гэж байна. Тийм бид бол боломжтой болцоод зөв бүртгэл бүртгүүлэх тийм асуудал тулгуурлагдаж байгаа гэж ойлгож байна. Түүхийн эдийн хувьд болохоор ер нь хаанаас хамааралтай байх вэ? Тийм, түүхийн эдийн хувьд гэх юм бол одоо саяны миний төрмийн тайлбарснаар тэр хоёрдогч эсрэг бий гэдэг энэ ферменттэй холбоцсон байгаа. Тэрнийг л одоо гаднаас авах тийм асуудал байгаа. Бус нь бол бид нөөсний лабораторийн нөхцөл боломжийг ашиглаад бактерийн хайсыг олшруулаад тэндээсээ ялгаад цэвэрлээд хавтангаа бэлдээд тэр хавтан бол мэдээж бас угаасаа зөндөө байдаг тийм судалгааны хэлний ажил ашиглагддаг тийм бэлэн хавтангууд байдаг. Иммунологийн онцлогоор хийх боломжтой. Тэгэхээр ер нь бол олноор нь яг энэ шинжилгээнд хамруулах олноор нь ашиглах боломж үүсч болно гэж харагдах нь тийм боломжтой тийм. За баярлалаа бас. Бид энэ дээр энэ талаар танилцуулсанд. За баярлалаа. За та бүхэндээ юу шин төрлийн коронавирусын халдварыг биеийн урвал тогтоож буюу эсрэг бие тогтсон эсхийг бол онцлогыг Монгол улсын шинжилгээ ухааны академийн биологийн хүрээлэнгийн эрдэмтэн судлаачид маань бас энэ бүтээсэн талаарх танилцуулгыг шинжилгээ ухааны академийн биологийн хүрээлэнгийн захирал ган тулах та бүхэндээ танилцууллаа. Тэгэхээр энэтэй холбоотой бас тодорхой мэдээлэлүүд маань цааш цааш та гараад явах бах. Энэ онцлогор хэрвээ ашиглалтанд ороод эхлэх юм бол хүн болгон маань бол ойрхон иммунологийн байгууллагатай очиод энэ онцлогоо тогтоолгох ийм боломж үүсэх юм байна гэж ингэж харж байна. За дээрэс нь одоо та бүхэндээ хэлэхэд бол энэ COVID-19 нөхцөл байдал бол үнэхээр хэцүү байна, хүнд байна. Тийм учраас энэ дээр бол эргээ та бид бол илүү хариуцлагатай бас өөрөө өөрсдийгөө хамгаалах тал дээр бол яаралтай ингэж анхаарах хэрэгтэй байна. За хэрвээ дараах биеийн шинж тэмдэг танд илэрж явах юм бол эмчид яаралтай хандахыг бол эрүүл мэндийн байгууллагаас зөвлөж байна. Биеийн халуун 38-аас дээш халуурах, за ханиалгах мэт биеийн байнгын хоолоо сэрүгнэх, за баг биеийн баг зэргийн ачаалд амьсгадах, одоо тухайлбал босож явах гэх мэт өдөр тутмын хийдэг үйлдэл бол амьсгадах, за бие чинь ядарч сулдах, олон удаа бөөлжиж суулгах, тайван үед амьсгадаж цээж давчдах, за чээжээр хөндөр оргих, байн өвдөх, мөн урвал хумс хурууны үзүүр бол хөхрөх гэсэн эдгээр шинж тэмдэг илэрхэм бол та яаралтай эмчэд хандаж, ялангуяа өрхийн эмчтэй хандаад дараа дараагийн шатны эмчэд хандах эсэг талаар бол зөвлөгөө зөвлөмжүүдийг авах шаардлагатай гэж шүү. Шууд дараагийн шатны эмнэлэг гэхээсээ илүүтэй анхны шатны эмнэлэгтэй хандах, эндээсээ бол дараа дараагийн арга хэмжээг авах энэ нөхцөл болцоон дээр бол илүү тулгуурлаж ажиллаарай гэдэг та бүхнээсээ хүсмээр байна. Ингээд өнөөдрийн мэдээлэлд анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа.